Би энэ уншч ойлгож ядаад байх юм алга л да. Ийм л юм байна штэ. Энэ газар зохион байгуулалтын асуудал. Орон нутгийн төсвийн хөрөнгөөр хэрэгжүүлэх төсөл үндсэн хууль 3-ын тухайд санал асуулга явуулна. Энэ санал асуулгад Улаанбаатар хотод 500 хүн оролцуулна. Дүүрэгт 300 хүн оролцуулна. Аймагт 100 хүн оролцуулна. Суманд 50 хүн оролцуулна гэж. Тэгээ хоёр шаттай санал асуулга явуулаад эхнийх нь нөгөө нэг хуудасаар саналыг аваад хоёр дахь нь нэг уулзалт яриа болоод энэ санал асуулгад оролцсон хүмүүст мөнгө өгөөд тэгээ тэднэр нэг зөвлөмж гаргаад зөвлөмжийн шийдвэр гарах эрх хөхийн албан тушаалтны шалтан байгуулганд харгалзаж үзнэ гэсэн үгээр дуусгаад ийм л юм байна шүү дээ. Харгалзна гэдэг чинь харгалзаж болохгүй гэсэн үг шүү дээ бас. Тэгээд энэ иргэдийн хурал 21 аймаг 330 сумын иргэдийн хурал засаг дарга бүгдээрээ энийгээр санал асуулга явуулаад жил болгоно. Тэгээд тэрнийх нь мөнгийг төлөөд зочлуул байрлуулах юм хаашаа. Ингээд баахан ажил явж явж байгаа сүйд нь харгалзаж үзээ тусдаг чинь ямар хэрэгтэй. Одоо жишээ нь Улаанбаатар хотын 500 хүн энэ нийслэлийн ямар юм бэлээ хөгжлийн сангийн зардлыг хуваарлах асуудлаар энэ сая 500 мянган хүнийг төлөөлж чадах уу? Чадахгүй шүү дээ. Эдний чинь цаад талд 10-20 мянган сонгогчийн санал авад сонгогчсон төлөөлөгчдөр хурд дотч сууж байгаа шүү дээ. Ийм л юм байна энэ хууль чинь. Тэгээ тэр ард түмэн шууд сонгуулийн юм төрийн эрх барих гэдэг чинь гурван хөл байд юм л да. Сонгуульд оролцож санал өгч төрийн хэргийг нэг шууд үдирддэг. Санал асуулгад оролцож шууд үдирдэхэд нэг оролцдог. Бусад үед ард түмэн төрийн хэргийг энэ 3 сая ард түмэн ширээний хойно суучхад нэгэн зэрэг хэлцэж шийдвэр гаргана гэж байдаггүй шүү дээ. Сонгууль санал өгдөг. Гараад ирсэн төлөөллийн байгууллага нь сонгогчдоос өгсөн даалгаврыг биелүүлдэг. Ийм л ерөнхий зургал явж байгаа шүү дээ. Тэр дундурч нэг 500 хүн гарч ирээд энэ сая 500 мянган иргэнийг төлөөлээд шийдвэр гаргаад байна гэдэг чинь ойлгохгүй байна шүү дээ. Дээрээс нь үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлаар жишээ энэ санал асуулга явуулах юм бол хэдэн хүн оролцуулах юм? Энэ төсөл дотор чинь алах. Хэдийг оролцуулах юм? Тэгээ үндсэн хуулийн асуудлаар санал асуулга явуулсан бол тэрийг заавал их хурл хэлцэнэ гэдэг энэ дотор цагаан дээр хараа бичсэн байна. Хэдэн хүний сандыг их хурл авч хэлцгий. Хууль санаачлаг байхад их хурл асуудал хэлцэнэ гэж байхгүй шүү дээ. Ийм л юмнууд байх юм. Тэгээд гишүүд минь өөрснөө шийдд юм байгаа үз. Энэ зүгээр нэг одоо тэгээд тэр 400-га субъектны төвшнөр мэрэгжлийн судалгааны байгууллага чи хаана байгаа юм? Нарийн ярих юм бол Монгол 3-4-ын судалгааны байгууллага бий. Аймагт чи юм байхгүй, зүгээр л байхгүй. Суманд чи байхгүй. Тэгээд хамгийн сонирхолтой энэ судалгааны байгууллага сонгохдоо тендер шалгуулна гэж байгаа юм шүү дотор. 50 хүнээс судалгаа сандыг авахын тулд тендер шалгуулна гэж байх уу? Ингээл бичсэн ба штэ энэ дотор чинь. Тэгэл ийм юм л зөвтгүүлээд ба штэ. Тэгээ энэ хамаа намаагүй юмд ирнэ гар усх зурдга болмоор байна. Нэг бичиг төлөвлөжөхөд барай гүйждэг тэрэн дээр нүжилгүй гар усх зурчдаг явуулчихэл ийм юмд хүргээд байгаа. Одоо байтал сүүлдмөр одоо албан тушаал тавь гэж бичиг. За зандач тэрэг шүү. За энэ хуулийн төслийг бол бас амжилт хэрэгжүүлээд дуршилт хийж үтсэн. Ер нь ингээ иргэдээс асуухаар иргэдийг мэдээллээр хангаад зөв тэгш мэдээллээр хангаж агаад тэг иргэдээс асуугаад асуудал шийдвэрлэхэд хамгийн зөв оновчтой шийдт юм билээ. Дарга нарын шийдвэр бол ашиг сонирхлын зөрчилтөй гараад байна. Сумын засаг даргаас хавуулаад дарамтгийн хөгжлийн сан байрлахтаа бол тэр хүнтэй хуваарлчаад байна гэдэг бол ард иргэдтэйгээ зөвлж байгаа нь манай энэ сум орнодод яг юу хэрэгтэй, юу хэрэгтэй яг тэгш мэдээллээр хангаад үндсэн хуулиас хавуулаад бүх асуудлыг ихэд ард иргэдийн энэ сарвуул ухааныг басамжилж болохгүй. Тэн дээр 50 хүнд сум 50 хүнд цуглуулад нэг нэг мянган төгрөг 50 мянган төгрөгөөр сумын төсөв тэр асуудлыг шийднээс хамаагүй үлгэр ашигтай шийдэж нэ. Сум орнодгийн төсөв тэр. Зөв сумын засаг дарга нь аймгийн засаг дарга нь
асуудал яг иргэдийн төлөөлөгчдийнхөө зарчимтай асуудал шийддэг боловч одоо өнөөдрийн нөлөөллөөр төлөөлөгчд сумын хурал энэ төр бүх болдог процесс нь энэ дээр л хүндрэл учруулад байд юм бэл. Ийм учраас асуудал шийдэхдээ шууд харгалт одоо үндсэн хуулийн зөвлөх санал асуулга явуулаад тэргээр шууд үндсэн хуулийн дээрс оруулна гэж заач болохгүй. Тэрний харгалзан үзэж зөвлөмж гаргаж байгаа нь ард нийтийн санал асуулт ард нийтийн маань бодол ийм байгаа юм биш үү гэдгийг л суурин болчихж байгаа. Шийдвэр гарах суурин болчихж байгаа. Одоо ингээд судалгаагаар ярьдаг үстэ одоо 1000 хүнээс судалгаа авчаад за ардын намын рейтинг тийм байгаа юм байна, арчлын намын рейтинг тийм байгаа юм байна гэдэг ард иргэдийн санал бодлыг тандж тогтоодог. А тэгвэл бүх 3 сая хүнийг бол бүгдийг нь мэдээлжүүлээд бүгдээс нь асуудал асууж шийднэ гэж байхгүй. Ийм учраас төвөр судалгааны аргаар 500 хүнийг ч юм уу сонгоод тэгэд бүх ард түмнийг төлөөлж чадах тэр малчин эрэгтэй, эмэгтэй тэр судалгаа хийдэг бүх аргачлалаар шинжлэх ухааны аргачлалаар нь сонгон төврээр сонгон шалгаруулад судалгааны байгууллага ингээ Улаанбаатарын хэмжээнд бол энэ судалгааны байгууллага төр үйлээ хийж байгаа. Сумын төвшөнд, аймгийн төвшөнд бол тэр зайлшгүй шаардлагатай биш гэдгээр нь хуульчилсан байгаа. Тэгээ өөрчлөлтөн ч болно. Тэр 50 хүнээ цуглуулхад бол ядаад байх юм байна. Улсын хэмжээнд тэгэх юм бол нийт ард иргэдийн маань санал бодол юм байгаа юм байна. Мэдээллийг нөгөөд энэ үндсэн хууль чинь юм учиртай юм байна. Альсвал одоо энэ том толгой чинь юм учиртай юм байна. Ингээд ингээд шийдээгээд ингэх юм бол тэр иргэд хамгийн мэрэгэн шийдвэр гаргад юм биш. Улаанбаатарын 14 инженерийн төслийг хилцэхэд өгөн босоод мэдээлэлтэй болоод асууж ирсэн. Улаанбаатарт метрог нэгт эрэмбэлсэн байсан чинь метро чинь ямарч ийм их үр дэлтэй байх үед нодон шít бид улс орн бүр энэ өрийн хямралд орчоод байгаа юм байна. Ийм үед энэ зээл авч нэгт 14 тэрбум доллар метро барьж яснаас энийг эргэж яаж төлөх юм бэ? Ингээд зөвлөж ярилцаж хаад тэгвэл налайхад аж үйлдвэрийн парк байгуулах юм бол ажилгүйд буурна одоо энэ барилгын материалын аж үйлдвэрийн парк байгуулах юм бол тэнцээч харин ажилгүйд хүмүүс барилгын материалаа барьна шилжин суурчин дагуул хот бий болно тэрнийг нэгдүгээрт эрэмбэлж ийсэн ингээ эрэм тогтооход хамаагүй илүү ухаантай илүү үр дүнтэйгээр ингээ асуудлыг шийдвэрлэх арга замыг бол иргэд мэдээлэлтэй болоод харьцуулж бодоо тунгаагаад ингээ ухамсартай шийдэхээр бол хамаагүй үр дүнтэй шийдэх юм байлаа гэдэг нь бол 27 улсад хийсэн туршилтаар батлагдсан Монгол улсад Улаанбаатар хийсэн туршилтаар батлагдсан энэ 500 хүн бол үнэхээр дотны ороос ууж байгаа тэр улс орны гадлоо санаа зовж байгаа ард түмний гадлоо санаа зовж байгаа нийтийн сэтгэл зүгээр хандж байгаа тэр зарчим бол энэ хувь гээх үзлээс илүү бодтой шийдэх юм байна гэдэг нь харагдаж байна. Сумын төвшин ч гэсэн асуудлаа ингэ шийдээд байвал илүү үр дүнтэй болох юм байл. Ингиж ард иргэдийнхээ санал бодол дээр тулгуур шийдвэр гаргадаг байх юм бол манай засаглалын төвшин 2020 он гэхэд эрс сайжраад энэний үр дүнд нь бидний хувьд гэсэн тэр их нааштай үр дүн гарна гэдэгт эргэлзэхгүй байгаа. Энэ бол олон судалгаагаар шинжлэх ухаанаар батлагдсан зүйл ярьж байгаа болохоос биш. Тэн дээр нэг 5-10 төгрөгийн наад цаас судалгаан дээр нөгөө суман 50,000 төгрөгийн зардал гаргахад 50% цуглуулад 1,000 төгрөг. За, би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Бэж Авхлан Баттөмөр Хаян Хэрва нарын урилгаар Дархан Уул аймгийн үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн холбоо төрийн бус байгууллагын гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Бизнес эрхлэгч та бүхэнд ажлын амжилт сайн сайхан мөнгө хүсүүрээ. За, Ж Баттардын гишүүн асуултаа асууя.